хасан хасайгүй бүх ч юм байна. Хайчууд тун хүүг ч юм хайр хавж овдун бод хамаагүй хайр үнтнийгөө түгжээгдээл урсан шартайлах нэс байна. Вайлу хайси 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 онд бодууд бачаах бүгд айлас бисий гарм дайган бүж хэн чийцгүй байдагтай байхын хүсэхгүй алу гарын эрцээр улундаа гишиг гэвсэлгүй дайсэ миний мэдэрч байгаа бүх зүйл дүнгүй сайлин мэдэн тулжээ хэнтэ чилж үтээгүй үхсээ дундаас орсоор бутгар шамид арчаагүй байж чадаагүй арчаагүй үрээд макадад атаа болон ак шатад асаагүй ба шалгаадад бибилэн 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 хасайгүй бүх чүн байн хайчуд бол бүх чүн байн хавчуд бол хамаагүй хайр үнтийгүй түгжээ нэ дулаан би энэ сарны бид яг самар хийж дарн зундаа би хүртэл хийцүү хүүхнүүд над дээр байхад ч амиг ширдэг надад хийцүү чиний дулаан би энэ сарны бид бүх самар хит барн зундаа би надад бол өрийгөө танил цолох шаардлан байхгүй ямсаж чадна өнөөдрөөс дахиж үцахгүй над мен дараа цомог энэ над мар орн ногод мана урсгал яг л моцарт өнөөдөр монгол Дару минут чимик ячидэг майнинг Мэн сайн нэм биш мани Учир нэр хүн бол миниг Би хийч адыг шиг айсайн Элтэг бол хоола хоола Бибилэн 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 Хасайгүй бүх чүн байн Хайчуд бол бүх чүн байн Хагчуд бол хамайгүй хайр үнтийгүй түгжээ Чиний дулаан би Энэ сарны бид Яг самар хит дарн дон Ардал имин хамгаалах найз нөхдөө би дүүрэн би дүүрэн би дүүрэн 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 би дүүрэн би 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 дүүрэн би дүүрэн би дүүрэн хасайгүй бүх чүн байн хайчуд бол бүх чүн Хэрэгтэй чамаас аттан байсан мэдрэмж үнэ болж үргэлжилнэ.